За буундуугаар хорчилоо. Ардын хөвсгөлийн 98 жилийн үндэсний хэр наадмын хурдан их насны мөрдийн хүү гарааныхан зурхаа дээрээс нэгэн зэрэг иргэлээ. Эрх үндэсчтэй тодгор төрийн 2228 жилийн ой Монгол Улсын байгуулалтын 813 жилийн ой ардын хөвсгөлийн 98 жилийн ой хөр наадмын хурдан их насны мөрд гарааны сангарлаа. Таны 365 их мөр үрдэгдсэн, таны 20 од мөр үлдсэн, таны 40 мөр бол одоо ингээд нэгэн зэрэг сайхан гарааныасаа эргэж байна. За хүн 7 хутдаг жирмийн цагаан нуурынхаан сүүн урдхан ирмэг дээрээс Монгол төрийн их хоёр наадмын энэ цагийн цоот хурдан хөлгүүд, энэ цагийн эдгэр төмөн нөхүүд одоо гарааныхан зургаагаас нэгэн зэрэг сайхан эргэлээ дээ. За ингээд их насны мөрдийн урагдааныг одоо цул бол одоо хүйцэл сайхан задраагүй байгаа. За урд талаар нь одоо хошуу гарч ирсэн. За мөр одоо дөнгөж эргээд бас одоо хөндлөн замнууд нэлээд байдаг учраас за ингээд одоо зам сайхан цагаараад ирэхээр үзэгчтэй охиндээ төрийнхөө хөр цэнгэл наадмын одоо үзүүр мөрдүүдийг сайхан харуулнаа. За эдэн дотор бол одоо мөрөгжлийн сум охийн 69-р аккаураг хакууха мөнгөтин даваа жаргалын хурдан цэрд мөр бас одоо амардсан байгаа. Олон одоо суутай хурдан мүлгүүд өнөөдрийн хөр цэнгэл наадмын бүлгийн шинд шалгаж байгаа. За ингээд их насны мөрдийн урагдааны бол одоо араас нь үзэгчтэй охиндээ одоо сайхан харуулад за тун утхгүй өнгөний мөрдүүдийг одоо сайхан харуулхаа төрийн их хөр цэнгэл наадмыг цул задрахад ямар хурдан хөлгүүд нь гарч ирэх нь харьяа. За урдчны жилийн одоо улсын хөр цэнгэл наадмын дайр гэж байсан Алтан гэрлийн мөрдө одоо Ердөн лаармар нэгэн арслан дэлт одоо гараад ирсэн өршин жооны ногоон овцтой хөөхөттэй өршлөд байгаа харагдаж байна. За бүтээл энэ мэр зөвхөн лагийн хурдан хэрмэр одоо энэ хамгийн наадлаар нь гараад ирсэн бол гинтээ амгийн Аин овоосны амгийн алдартай таваачвийн хэрлэн баатрын 14 настай пен сонгор гэдэг мөр цааталт нь байна. За мөн одоо билэгдэн мөрөлт толмонлагийн хүнхэн адуу Пенте амгийн батчир эцэмми зогчвийн төвшингийн хурдан зэрдмөр гараад ирсэн бол Төвсгөл амгийн шинэ эдэр сумын хааганы дэмөр баатрын хурдан зардтай зэрдмөр ногоон онцтой үгтэй нүцүри хэдэн мөрний ардал дээр за өнгөний хэдэн мөрөн дээр одоо Монгол Улсын толмонлаг авьяач Төмрөатрин гал тодорхой хурдан Бор мөр гараад ирсэн түүний ардал дээр Хөвсгөл амгийн цэцэрлэг сумын Монгол Улсын алдарт яаж гончиг батын батлалтын хурдан мөр. За өнгөн дөрөн бол одоо Говьлтай амгийн Дэлгэр сумын Монгол Улсын дотмонлаа авьяаж Гуанжиин гандрын хурдан улаан мөр нь гарч ирээд хөдөлжээ. За түүний ардал дээр сайхан зээд мөр удаа гараад ирсэн ахиад ардал дээр нь буурал мөр гарч ирсэн байгаа. За цинкэр уттай үхэнтэй буурал мөр. За энэ буурал мөр чинь хэний үеэн дээр Макси Вендерс мөртөж өссөн буурал мөр байна да. Улсын алдарт дотмонлаагийн хурдан мөр хайргийн дөрөв дээр байна. Завхан амгийн тусам тэнгэр сумын Монгол Улсын мандаа авьяач Омжигийн одоо баяр цогтын хурдан хэрмэр гараад ирсэн байгаа. За мөн одоо завхан амгийн завхан мандаа сумын цэрэн дөржийн мөнхгүйгийн хурдан зэрдмөр одоо ам хүзэн дээр гарч ирсэн байна. За хинтэ амгийн баян овоо сумын даваачвийн хэрлэн баатрын пензан гөрмөр жоохон хойшилсан дорн амгийн цагаан овоо сумын жадан багийн нэмжүү хурдан саарлмөр бас одоо сая харагдаад өнгөрлөө. За завхан амгийн дөрөвдөө сумын хугаал Монгол Улсын мандаа авьяач Омжигийн баяр цогтын Засийн газрын бүсэд нэг дөрөв хоёр харагдсан хэрмэр нь байгаа. Цаа талд нь мөн маслын гамзургийн хурдан халдсан мөр. За Максийн хурдан зэрдмөр байгаа. За мөн одоо инг төвшингийн хурдан зэрдмөр ус удаа гараад ирсэн. За ингээд их насны мөрдийн хурдааны өнгөний мөрдүүдийг одоо үзэгчтэй ахиндээ захин харуулж эхэлнэ. Завхан амгийн завхан мандал сумын яа цэрэн дөржийн мөнхгүйгийн хурдан тод энзэг гэдэг зэрдмөрийг Монгол Улсын мандаа авьяаж Ганбаатрын буян дөгтөг үе зордуулж байгаа. Хөвсгөлийн Монгол Улсын алдарт үеаж Гончиг Батын Батболтын хурдан Буурлмар хайргийн 3 дээр гараад ирсэн 881 номертэй мөрдсөн хармар байна. За 881 номертэй хармар одоо тагтэл дундаа шилгээгээл. За ам хүзэн дээр бол одоо уулын гала тодмонлагийн хурдан бормор одоо гараад ирсэн өршилж байгаа. 881 номертэй хармар энэ давгдөр тодмонлагийн хармар нь за арай биш байна. За сайхан одоо хар ногоомор гараад ирсэн. За ингээ өнгөн дөрөө өнгөрсөн жилийн улсын хөр зөнгөд наадмын морин соёолын одоо ам хүзэн дурдалж байсан завхан ангийн завхан мандал сумын уяач Сэрэн нэржийн мөнхгүйгийн хурдан тод энзэг гэдэг мөр гарч ирсэн. Эцэг нь улсынхаа их хөр зөнгөд наадмын бас одоо 10 доктор хурдаа дүнгийн гаруудаа хэрэгжүүлсэн. Өвөн аав нь улсын хөр зөнгөд наадмын бас хязаалан мөр ам хүзэн дурдалж байсан. Онгонгой янзгийн өгшөлтэй юм одоо мөр байгаа. За 881 номертэй мөрдсөн сайхан хар мөр бол одоо хайргийн дөрөв дээр гарч ирсэн учраас одоо бол За Нямин Баттамрын хурдан армор байна. Өнгөрсөн жил Булган аймгийн 80 жилийн өдрүүлсэн Баян Хонгор аймгийн Нямин Баттамрын хурдан армор дөрөв дээр гараад ирсэн. Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын Монгол Улсын алдарт яаж Гончиг Батын Батболтын хурдан буурлмор бол одоо хайргийн 3 дээр гараад ирсэн байгаа. За ам хүзүүн дээр бол одоо Зовхон аймгийн Тосон Цэнгэл сумын хугаал Монголын мөрдөн спорт эрдэмтэн холбооны дэд ерөнхийлөгч Төмрөатрин гал тодорхой хурдан мөрмөр гараад ирсэн. Хязаалын мөрийн улсын хөр зөнгөд наадмын ам хүзүүн дурдлаад соёлын мөрийн бол одоо Төвийн бүсэд дөрүүлээд хавчиг мөр дүнжин гаргалт руулсан юм одоо хурдан мөр байгаа. За цэрэн дөржийн мөнхгүйгийн хурдан тод энэ мөр хөдөлсөн аваарэ. Завхны хоёр мөр бол одоо хөдлөөд байна. За гурав дээр бол одоо Баян Хонгор аймгийн буудлын сумын Нямин Баттамрын хурдан хар мөр одоо гараад ирсэн өршилж байгаа. Хурдан их насны мөрдийн хурлааны 10 хатын мөрдийг одоо сайхан
харуулж байгаа. За энэ хэдэн мөрнийхөө одоо үзүүр дээр 808 номертэй мөрдсөн болон аймгийн сайхан сумын байж Хатан Матрын Манлай Баатарын хурдан хүрэн мөр гарч ирсэн Жавхлан жаргын урд уралдаан төрүүлж үйсэн юм одоо хурдан мөрөө. За Монгол улсын тод манлай байж Туван жувийн ганд нүрийн өв чин зөргийн хурдан зээд мөр одоо наадлаар нь орж ирсэн бол 519 номертэй мөрдсөн сайхан хээр мөр одоо энэ хурдан мөрнийхөө хошуулдаад одоо дундалд нь хошуулдаад байгаа 519 номертэй мөрдсөн сайхан хээр мөр. За арын хэдэн мөрнийх нь одоо хөнгөн дээр бол Ховд аймгийн болгон сумын Батмендийн мөнхтрийн хурдан зээд мөр одоо гараад ирсэн байгаа. За түүний заадалд нь одоо Хөвсгөл аймгийн шинэ дээр сумын Лаагны Дүмөр Баатарын хурдан хүрэн мөр гараад ирсэн. За тэр 519 номертэй хээр мөр бол одоо Хоохрын Батам зүрхний хурдан хээр мөр байна. За энэ хэдийг одоо арын хаан 3 зээд мөрийг одоо сая харуулсан. За ингээд өнгөний одоо хөдөлж оруулаад байгаа Завхан аймгийн Завхан мандал сумын үеач Цэрэнгэржийн мөнхгүйгийн Тод энэ зэг гэдэг зээд мөр хөдөлсөн хэвээрээ. За Завханаас бол одоо 2002 онд Батсан буугийн хурдан зээд мөр одоо төрүүлсэн тэр зэг мөчөөс ойш. Улсын хөрсөнгөл наадан Завханаас ихнесний мөр араахан одоо төрүүлээг байгаах. За зээд мөр одоо дахил дундаа шилгээж үтж байгаа харагдаж байна. Ард дээр нь одоо Завхан аймгийн Тосон зэнгэл сумын Монгол улсын тод мандал байх Төмөр Баатарын гал дотрых хурдан мормор. За 3 дөрөв одоо Баян Хонгор аймгийн Бууцхан сумын Нямын Боттмрын хурдан армор азар гарагдсан хязаалан харагдулчаад байгаа. За Булган аймгийн Сайхан сумын Манлай Баатарын хурдан хүрэн мөр 4-4 орж ирсэн бол Хоохрын Батам зүрх Манлайгийн хурдан армор өмнгийн шаргал говийнхаа нэрийг гаргаж 5 дайр. За одоо 5 руу харин Говьлтай аймгийн Дэлгэр сумын Туван жив ганд мөрийн Чин зүргийн хурдан зэдмөр орж ирлээ. 7 дөрөв Хөвсгөл аймгийн шинэ дээр сумын Лаагны Дүмөр Баатарын хурдан зэдмөр энэ бол одоо Сүхбаатар аймгийн Халдсан сумын Алтан Хөв гэдэг хүний хүнгэн адуу. Одоо 510-д номертэй Өмнөгөө аймгийн Хүрмэн сумын Хоохрын Батамдрын хурдан хэрмэр өнгөрсөн жил одоо олон амиг зохион байгуулагдсан үсийн хурдан 6 дуртаж байсан мөр байгаа. За 6 дээр явж байгаа зээд мөр бол одоо Сүхбаатар аймгийн Алтан сумын Алтан Хөв гэдэг хүний хүнгэн одоо Хөвсгөл аймгийн шинэ дээр сумын Лаагны Дүмөр Баатарын хурдан зэрэг мөр жижиг юм бид байгаа юм дээр одоо их гоё одоо тэнцүүхэн бэрлэгхэн. За 4 дугаар их одоо сайхантай тэрэгдлэг бод юм бэр их сайхантай энэ зээд мөр бол одоо харахгүй л бас одоо авраг гадуу. За ард дээр нь Хоохрын Батамдрын хэрмэр залгасан. За одоо ингээд үзүүрийн хэд мөрдүүдийг харуулъя. 5 мөр байгаа. За хөнгөн дөрөв бол одоо Завхан аймгийн Завхан мандал сумын яа Цэрэнгэржийн мөнхгүйгийн хурдан Тод энэ зэг гэдэг зээд мөр одоо гараад ирсэн байна. За ам үзүүн дээр нь Завхан аймгийн Тосон зэнгэл сумын Монгол улсын тод мандал бай Төмөр Баатарын гал дотрых хурдан мормор хязаалан үрийн улсын хөрсөнгөл наадан ам үзүүн дотрож байсан юм одоо хурдан мороо өнгөрсөн жил улсын наадамд. За ихтэйгүүр одоо зарлуулж уралдаад байсан Баян Хонгор аймгийн Буузаан сумын Нямын Баттамрын хурдан хармор. За Баттамр гэдэг үе ачиж ер нь өчигдөр одоо хязаалан харагдсан. Өнөөдөр одоо азарх нь хонгор азарга мөн харагдсан байгаа ам үзэн дурд болсон. Хармор нь одоо өнгөрсөн жил Булган аймгийн 80 жилийн өдрөөр үйлсэн Сүхбаатар аймгийн Халдсан сумын өнгөн одоо 3 дээр гараад ирсэн байгаа. За мөн одоо Говьлтай аймгийн Халиун сумын Монгол улсын тод мандал байж Туван жувийн ганд нүрийн өв Чин зөргийн хурдан зэрэгмөр айргийн дөрв дээр ээ Чин зөрг гэдэг үе ачиж бол одоо 3 үеийн удамтай байж аа мөн одоо Монгол улсын алдарт байгаа Дэлгэрийн Туван жив. За арын мөрдүүд одоо ахиа тарлаа. За ер нь одоо эрчтэй хин арахгүй л одоо тэрийг хэрсэнгэл наадам гэдэг бол одоо арахгүй гал гарсан уралдаан байна. Үзүүрийн хэдэн мөр одоо холдсон байгаа. Арын одоо хоёр зэрд мөр ахиа тарлах юм даа. За Монгол улсын тод мандал байж Давгдэржийн одоо Цэрэнжингийн хурдан зэрд мөр мөн одоо Говьлтай аймгийн Дэлгэр сумын Монгол улсын тод мандал байж Туван жив ганд мөрийн өв Чин зөргийн хурдан зэрд мөр. За Тавгчр мандалгийн хурдан хонгор халдсан мөр байгаа. За энэ бол одоо өөрийнх нь хонгон одоо дээд өгслийг нөх юм бол одоо Жамбагийн хандгай хөрөн ядрага орон хандгай хөрөн ядраганы төл хөрөн ядраганыхын төл юм байгаа юм. За энэ хонгор халдсан мөрний их нь бол одоо дунд говь. Хуул дунгангүй шүү үтгэжтэй. За өнгөний хоёр мөрийн хөдөлгөлөө. Завхан нутгийн одоо ард түмний заяа үйнэн тгшэрж өнөөдөл одоо ардын хаан нарын хөр зингэл наадад хоёр мөр нь бол одоо өнгөн дээр холбоотой дараалсан. За ингээ 3 4 дээр бол одоо Хоохрын Батам зүрхний хурдан хэрмөр, Нямын Батамрын хармөр. За ингээд өнгөн дээр юм бол одоо Монгол улсын тод мандал авьяаж Төмөр Баатарын гал дотрых хурдан бор мөр нь гарч ирлээ. Яг үзүүр дээр одоо тарлууллаа. Одоо хязаалан мөрөө бол одоо 3 дээр явжод үзүүр дээрэн одоо тарлаад баяр сайхны лог хүчлийн хөрөн мөрөөтэй ээтэм одоо хоёрхан залгаж ам үзүүн дурталж байсан. За хавчиг мөр дүнжин 10-ийн хурд дуралдаан төрүүлсэн соёолын мөрөө дүнжин 16 дурталсан юм одоо хурдан мөр байгаа. Өсөд бас төрүүлсэн. За бор мөр бол одоо ер нь сайн авах нэ. Монгол улсын тод мандал авьяа Төмөр Баатарын гал дотрых хурдан бор мөр Ардын өндрийн их зингэл наадмын Игнестийн мөрдийн уралдаан дээр бол одоо ингээд газрын шашинд гарч ирээд хорианы зурхын одоо нэг 2 км дутуу байхад бол одоо милэн сэрэгэн тодорлаа. Гарсан цагаас эхэлж өдөрт уралдаан Цэрэнгэржийн мөнхгүйгийн тод энэ зэрэг зэрмөр ам хүзүүн дээр байгаа. Ганбаатарын буян дэгдэг уяач шүрдүүлж байгаа. Өнгөрсөн жил буянтай уяач Игнестийн мөрд рүүлэгсэн бол өнөө жил одоо зэрмөр ам хүзүүн дээр байна. За ингээд Монгол төрийн их зингэл наадмыг одоо хөдөлж орж иж байгаа хурдан бор мөрний одоо тахлын үзэгч та охиндээ сайхан харуулж байгаа. Завхан аймгийн Тосон зэнгэл сумын Монгол улсын тод мандал байж Төмөр Баатарын гал дотрыхын хурдан бор мөр. За хязаалан мөрөө улсынхаа их зингэл наадмыг яг энэ нэвчээндээр бол одоо ам хүлэн хурдалж байсан. За өнөө жил бол одоо 7 настай юм одоо хурдан мөрөө домтой хурддаг 7 настан дээр 7 хөдийн алтан шаргал нэвчээндээр арахгүй нэг одоо агсар төрүүлхэн дэх.
За завхан аймаг 2002 онд одоо улсын хөрөнгө зингилтэн таны дөрөв гүртэж үсэн төрцөг мөчөөсөөж за дасдаггүй нөгөө төр тодмонлаа одоо ихнесниймэр хамгийн хөдөн хурдтайж байсан өнөөдөр ийхүү болоо хурдан мурмор төрүүлэн гэж түмэн олныг байсгаж түмний ихийн алтан ёлоо хөрөггүй Эрхэм үндэд үзэгчдээ ийхүү Ардын хөвсгөлийн 98 жилийн үндэсний хөр наадамд Захуу аймгийн тосон зингил сумын Монгол улс юм тодмонлаа яач Галуу дарахын хурдан мурмор төрүүлэн гэж түмэн олныг байсгаж байна за хөдлөндөө хайрлаж байсан хурдан мөр ийхүү Түмэн их болж байна. За мөн үзүүн Захуу аймгийн Захуу мандал сумын уяач Мөнх үеийн Цавдэрмэр орж орлоо. За Цавдэрмэр ус эргэсэн цагаан дахин зээжэн дурлсан. За 3-т Өвнөг аймгийн Хөрмөн сумын уяач Хоохрын Батам сүрэнгийн Урдан Хэрмэр хурдлаа. За 4-т Баянхонгор аймгийн Бууцгаан сумын уяач Батмөрийн Харамөр. За Батмөр уяач Өглөө Хазаргам уудлуулсан. За 5-т Овалт аймгийн Баян уул сумын Монгол улсын тодмондлоо уяач Ганбаатарын Хурдан Зэрдмэр. За 6-д мөн одоо Ганбаатарын Зэрдмэр. За 7-д Хулд сумын уяач Монгол улсын тодмонлоо яач тав гочрийн хурдан хул хадсан мөр 7-д хурдлаа. За энхүү Ардын хөвсгөлийн 98 жилийн үндэсний хөр наадамд 365 хурдан хүлэг бүртгүүлснээс 271 хурдан мөр тоосон өргөж Захуун аймгийн Тосон Цэнгэл сумаас энэ жилийн төрийн хөр наадмын хурдан мөрний төрөө дотогч байна. Үзэгчтэй.